Сайн бацхан үзэгчтэй. Эко айлын нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг Япон улсын Фукуока мужийн Китакюшу хотоос бэлтгэн үзэгч та бүхэнд хүргэхээр бид яг одоо Чингис хаан нисэг онгоцны будал дээр ирээд байна. Китакюшу хотоос эко айлын нэвтрүүлэг бэлтгэх гол зорилго нь 2008 он Азийн ногоон хот, 2010 он Дэлхийн ногоон хот болсон бөгөөд 2011 оноос эхлээд ухаалаг хот болохоор төлөвлөгөө гарган ажиллаж байгаа шилдэг хотуудын нэг юм а. Ийм учраас хэрхэн ногоон хот болох вэ? Хэрхэн ухаалаг хот болох вэ гэдэг талаар үзэгч та бүхэнтэйгээ энэ туршлагыг хуваалцахаар бид Япон улсыг зорих гэж байна. Бид дэлхийд эко хот, ногоон хот гэж хүлэн зөвшөөрөгдөх болсон Китакюшу хотын байгаль орчны түүхийн музейг үзэхээр энд ирээд байна. Одоо бүгдээрээ дотгош орж Китакюшу хот байгаль яагаад ногоон хот болсон, яагаад байгаль орчинд ээлтэй хот болсон тухай түүхийн тэгээд тэдгээрийн хэрэгжүүлсэн томоохон төслүүдийн талаар баримтжуулсан энэ музейг орж санирцгаая. Коничива. За энэ музейн эхний танхим бол Китакюшу хот байгалийн ямар бүсэд орчдаг, ямар байгалийн нөхцөл нөөцтэй талаар харуулсан ерөнхий мэдээллүүд бол энэ музейд байгаа юм аа. За энэ анх төмөрлөгийн үйлдвэр энэ газар байгуулагдсан та холбоотой энэ нутагт суур шидүүлсэн байгаа. Тэгээд байгалийн нөөцийг ашиглахтай холбоотой байгалийн бохирдол ямар байсан, үйлдвэрүүд нь хэрхэн хөгжсөн талаарх мэдээллийг зургаар, зарим зүйлийг бодит бусад материалаар баяжуулж энийг хийсэн байгаамаа. Энэ хотод 1901 онд анх үүсгэн байгуулагдсан эмт түүхтэй хот юм байна. Ажилтнуудын томоохон хот басан толбогдоод 1960 онд авсан тэр гэрэл зургийг ингээ та бүхэнд харуулъя. Тэр гэрэл зураг дээр ингээ тэнгэрийн өнгө бол 7 өнгөөр солонгорчсон. Тухайн үедээ бол 7 өнгийн солонго бол аз жаргалын бэлэг тэмдэг гэж энэ нутгийнхан бол үздэг байсан бол сүүлдээ энэ бол бохирдлоос болоод бидний үр хүүхдүүд тийм ээ байгаль орчин ингээ бохирдож хортой юм байна гэдгийг бол хамгийн анх мэдэрсэн тэр хүмүүсний хинбэ гэдгээр энэ нутгийн уугуул оршин суугчид тэр дундаа ээж нар байсан байна. За тэгвэл энэ ээж нар байгаль орчныхаа талаар хэрхэн тэмцэжсэн, тэгээ яагаад заавал байгаль орчны хамгаалах асуудлыг ингээ улсын төвшөнд, олон улсын төвшөнд болгож гаргаад ирсэн талаар энд тодорхой баримтууд байна. За агаарын бохирдолтой холбоотой ярих юм бол одоо энэ талыг та бүхэн ингээд харж байна. Улаан өнгөөр тэмдэглэгдчихсэн 1960 оны Китакюшу хот ямар болсон бэ? За тэгвэл яг одоогийн Китакюшу хот энэ яг энэ хэсэг газар одоо яг бодитоор энд ингээд харагдаад байна л та. Цэв цэнкэр далаатай. Тэгвэл энэ улаан далаа байх энэ далаа нь улаан өнгөөр тэмдэглэгдсэн 1960 онд энэ далаад нэгч амьд амьтан байхгүй байсантай холбоотой үүн дээр Sea Drift буюу үхсэн тэнгис тийм ээ гэсэн ийм нэртэй байсан бол одоо бол ийм сайхан тийм одоогийн байдлаар 150 гаруй зүйлийн загас болоод бусад усны гидробионтуудын амьдардаг ийм эрүүл сайхан орчин байсан болсон байж гэн. За тэгвэл тэр 7 өнгийн солонгоч нь энд ямар сайхан цэнхэр тэнгиртэй одоогийн Китакюшу хот болсон тухай энэ түүхэн музей дээр л харагдсан байна. За тэгвэл нөгөө агарын бохирдлоос болоод ээж нар яасан бэ гэдгээр энэ хөөрхөн хүүгийн нүрийг бүгдээрээ харж байгаа эцтэй. Тэгвэл энэ хүүхдийн нүр яагаад юм болсон бэ? Энэ бол зүгээр л орчны энэ үйлдвэрээс гарч байгаа бохир утаа энэ орчныг бохирдуулж хүүхдийн хувцас нүр бүх хэсгийг нь бол ингээ халтартуулчихсан тийм ээ. Үүнээс болж ээж нар яагаад тэмцвэ? Бидний хүүхэд эрүүл тийм ээ. Эрүүл өсөх ёстой. Аз жаргалтай сайн сайхан амьдрах ёстой. Энэ утгаараа Японы ээж нар Китакюшу хотын ээж нар бид нар цэнхэр тэнгэрийн төлөө гэсэн ийм баримтат киног өөрсдөө бол бүтээж бий болгосон байд. Ингээ бүтээж бий болгохтой тэмцлээ. Яавал бид нэр үр дүнд хүрэх ёстой вэ гэдгээ гарах юм бол тухайн үеийн боловсралтой гидэж исэн сургуулийн багш нараас урьж авчиж лекц уншууллаа. Тийм ээ? Энэ одоо жишээлбэл тэнд дэр лекц уншиж чинь энэ зургийн дээр. Бид нэр яаж яавал хүүхдүүд маань эрүүл өсөх вэ? Бид нэр яаж тэмцэх ёстой вэ? Заавал зэвсэг өрж тэмцэхгүй мөртлөө бидний одоо хэрхэн тэмцэж тэр бохир үйлдвэрт ажиллаад байгаа нөхрүүд маань яавал эрүүл байх вэ? Яавал бид нэр энийг хамтаараа шидэх вэ гэсэн асуултанд хоорондоо нэгдэж өөрсдөө ээж нар эхлээ байсан бол дараа нь тухайн орон нутгийн ажилчдтай нэгдээд үйлдвэрийн газруудтай нэгдээд энэ асуудаа засгийн газарт тавьж шийдүүлж байсан.
Өөрөөр хэлбэл байгаль орчны төлөөх энэ тэмцэл бол эрүүл орчинд, эрүүл хүүхэд, эрүүл амьдрал байх юм аа гэдгийг энийг санаачилж ингэж тэмцэж энэ хотын юм сайхан ирээдүг бий болгосон энэ хүмүүс нь бол ээж нар бэст байгаа юм байсан байна гэдгийг бол энэ музей дээр айгүй тод томруунаар бол харуулсан байна. За энэ зал бол байгаль орчны боловсруулалтыг сургуулийн сурагчдад хүүхдүүд бага насны хүүхдүүдэд хэрхэн зөв ойлгуулах вэ гэдэг талаар харуулсан ийм хэсэг байна энэ музей. За жишээлбэл энэ тоглоом байна л та. За энэ тоглоом дээр өнөөдөр ecology footprint буюу экологийн ул мөр гэдэг дэлхий дээр хүн төрөлхтний хэрглэж байгаа хүнс яг одоогийн байдлаар ямар хэмжээтэй байгаа юм бэ? Түүнийг одоо 7 тэрбум гаруй хүн энэ дэлхий дээр амьдрахтай тэдгээрийн хэрглэж байгаа тэр эрчим хүч тэр бүх зүйл ямар хэмжээтэй байгаа вэ гэдгийг харуулахын тулд ийм тоглоом зохион бүтээсэн байна. За жишээлбэл энэ дэлхийн үүд гэхээр 510 см квадрат талбайтай энэ дэлхий гэж нэрлэгдэх энэ цэнхэр гариг тийм ээ. За яг одоо ингэж ямар ч асуудалгүй бич хүн төрөлхтөн байхгүй. За тэгвэл өнөөгийн японочдын дэлхийн өндөр хөгжилтэй орн гэдэг нь японочд амьдралаар дэлхийн 7 тэрбум гаруй хүн оршин амьдрахын тулд хичнээн дэлхий дээрх байгалийн нөөц хичнээн дэлхий хэрэгтэй вэ гэдгийг хүүхдүүдэд ойлгуулахын тулд үүнийг энэ тухайн нэг талд ингээд тавиад одоо байж байгаа энэ дэлхийг нөгөө талд нь ингээд тавь. Нэг дэлхий хангалтгүй байна. Хоёр дэлхий хангалтгүй байна. За, гурван дэлхий. За, гурван дэлхий. Гурван дэлхий хангалтгүй. За 3.5 дэлхий. За үүнээс одоо амьдарч байгаа нэг дэлхийг нь тасах юм бол японочд шиг ийм сайхан хангалуун амьдралтай амьдрахын тулд одоо яг дэлхийн 7 тэрбум гаруй хүн 2.5 дахин энэ дэлхий нэмэт хэрэгтэй байна гэдгийг энэ тоглоомор жишээлбэл харуулсан байна. Тэгэл энэ Америкийн нэгэн улс шиг амьдрал хичнээн дэлхий хэрэгтэй вэ гэдэг юм уу тийм ээ. Хүүхдүүд өөрөө өөрсдийнхөө тэр хэрэгжилж байгаа сонирхсон усуудаа тавиад тоглож болох юм байна гэж. За тэгвэл энэ дээр бол жишээлбэл хичнээн хэмжээний хүн төрөлхтөн хоол хүнсийг ингээ хайж яадаг юм бэ? Хоол хүнсний үлдэгдэлт одоо юу байдгийг, хичнээн калори байдгийг. Тэгвэл өнөөдөр хүн төрөлхтөнд тийм ийм их хоол хүнс жишээлбэл илүү хаягдаад байхад яг энэ цаг мөчид тийм ээ маш олон хүмүүс өсгөлөнгөөр өгч байгаа тийм ээ байгалийн нөөц нь хомсдчихсан ийм газрууд байгаа. Тэгэхээр үүнийг харуулахын тулд бид нэр байгаль орчныг бохирдуулахын тулд эдгээр хог хаягдлыг гаргахгүй байх ёстой гэдэг байдлаар ингээд төрөл бүрийн тоглоомуудыг ингээд зохиосон байгаа. Тэрийг бага насны хүүхдэд орж ирээд ингээд тоглоцооч байдаг юм байна. Энэ бол хүүхдүүдийн экологийн боловсролд оруулж байгаа бодтоо ийм тоглоомуд байдаг юм байна. Хов нэмэр болох. За энэ дээр бол усны эргэлтийн тухай хүүхдүүдэд зориулсан хүүхдүүдийн экологийн боловсролыг нэмэгдүүлэхэд зориулсан зүйлээ. А тэгвэл энэ гадаргын уснаас ингээд аваад өөрөөр хэлбэл ингээд энийгээр юу явьж байгаа вэ гэдгээр айл өрхүүдэд энэ хэрэглэгдээд за тэгвэл айл өрхүүдэд хэрэглэгдээд буцаад энд эрэхтэй ус цэвэршүүлэх байгууламжаар цэвэрлэгдээд за буцаад тэгээд дараагийн хэрэглэгчдэд хүрээд дахин цэвэрлэгдээд өөрөөр хэлбэл цэвэрлэгдсэн энэ уснуудыг буцаагаад энэ үйлдвэрийн газрууд авч хэрэглээд дахиад энэ цэвэрлэх байгууламжаар орж цэвэрсний дараа далаад нийлүүлж байгаа. Нийлүүлж байгаа ийм бодол бас усыг хэрхэн зөв ашиглах вэ гэсэн ийм макет байна. Энийг хүүхдүүдэд за энэ ийм газар гээд нэрээр нь заагаад хүүхдүүдэд тайлбарлаж гин байна. Ахуй хог хаягдлыг төрөл төрлөөр нь ялгах зорилттой ингээд дөнгөн уутнууд байна. Тэгвэл японочууд хүүхдүүдийг дөнгөж хилд ороод ухаан ороод орсон цагаас нь эхлээд хүүхдүүдтэй юу гэж ойлголдог вэ гэдгээр бид нэг дэлхий дээр амьдарч байгаа. Энэ дэлхий дээр бид нэр амьдрахад хүн бүхний хүчин чармайлт хэрэгтэй бид байгалаа хамгаалах ёстой гэсэн ийм хүмүүжлэр хүмүүжүүлдэг. А гэтэл хүмүүжлэр хүмүүжүүлдэг тэг хамгийн гол зүйл нь бидний хэрэглээд байгаа энэ бүх зүйлийг бид нэр хог хаягдал болгоо гаргах юм бол үүнийгээ төрөлжүүлээд саванд ангилж хийх ёстой. Энэ хог хаягдлыг дахин боловсруулаад бид нэр дахин хэрэглэх юм бүтээгдэхүүн болгодог юма гэдэг баг наснаас нь хүүхдүүд болол ойлголт юм байна. За тэгвэл одоо жишээлбэл энэ дээр ингээ харахад энэ шилний хог хаягдлууд яаж вэ? Тэгвэл энэ шилний хог хаягдлуудаар бид нэр янз бүрийн төрлийн ийм хавтангууд тийм ээ ийм зүйлүүдийг бол бас хийж болдгийм байна.
За тэгвэл дараагийн энэ дээр байж байгаа энэ хувь энэ төмрийн хог хаягдлыг чинь тийм ээ. За тэгвэл энэ ундааны лаз энэ төмрийн хог хаягдлыг ингэж авч нэгтгэхэд энэ хараа үзэгчдийн хайрлын тав хийсэн байна. Энэ хайрлын тав хийсэн байна. За төрөл төрийн бид нар төргүүлчлэгний цэгүүдэд нэг удаагийн гээд тавг тийм ээ янз бүрийн ийм зүйлүүдийг бол хийж байдаг юм байна. За энэ дээр энэ хувцар байна. Тэгвэл хувцрын хог хаягдлыг боловсруулаад одоо энэ төрөл бүрийн ингээд ажлын хувцсууд бол хийх юм байна. За энэ хувцар хувцрын хог хаягдлаар за тэгвэл юуныг биш эхлээд энэ хэлбэрт оруулаад дараа нь ингээд ийм утас хэлбэртэй болгоод утсаа ингэж буцааж ээрээд за энэ бол ажлын хувцын бол бидний ажилд өмсдөг энэ футбол код байж гин. За ийм малгай байна тийм ээ. За тэгвэл бас энэ ажлын форм тийм ээ үйлдвэрийн ажилчид ийм хувцс өмсдөг штэ. За тэгвэл энийг мөн энэ хувцсаар хувцрын хог хаягдлыг боловсруулж хийх юм байна. За сүүний цаасыг тусдны ялгаад түүнийгээ уусгаад дахин боловсруулж үйлдвэрлэлд оруулаад буцаагаад ингээд нойлын цаас болгоод ашигладаг юм байна. За Япон улс бол дөрвөн арал дээр байдаг. Түүний хамгийн урт хэсэгт ертөнцийн зүгээр уртлын хэсэгт орших Кюшу арал дээр байдаг. Хамгийн том муж бол Фукуока мужийн Кюшу хотод байрладаг хамгийн өндөр цэг болох Саракура уулын орой дээр одоо бид нар зогсож байна. За бид музейг дөнгөж эхэлж орж ихтэй 1901 онд төмөрлөгийн үйлдвэрийн анх байгуулахад үүссэн энэ Кюшу хот тийм үү 1960 он гэхэд дэлхийн хамгийн бохир ийм хот байсан болвол 1980 оноос эхлээд байгаль хамгаалалт тал дээр янз бүрийн төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлсний үндсэндээ 2006 онд дэлхийн ногоон хот болж болсон байгаа. А тэгвэл одоо бол дэлхийн ухаалаг хот болохоор төлөвлөгөө гаргаад ажиллаж байгаа юм байна. За тэгвэл ухаалаг хот болох маш олон арга хэмжээ авж байгаагийн нэгэн жишээлэл Эко Таун буюу Таун гэсэн ийм үйлдвэрлэл нутгийн дэвсгэрийн цогцлбрыг Кюшу хотын баруун талын хэсэгт бол байгуулж байгаа. За түүнээс гадна энэ нэг машин байж гэн. За энэ ухаалаг машин гэдэг нь ус төрөгчөөр ажилладаг ийм ухаалаг машин байна. За тэгвэл энэ график дээр би та бүхний анхаарлыг хандуулъя гэж байна л да. Жишээлбэл энэ дээр бензинээр ажилладаг машин. За энэ болохоор батареагаар ажилладаг машин. За энэ болохоор ус төрөгчөөр ажилладаг машины 2005 оны загвар энэ одоогийн загвар гэж байна. А тэгвэл энэ машинууд ус төрөгчөөр ингээд ажилласантай холбоотой агаар мандалд ялгаруулдаг CO2-ын хэмжээг 62 хувиар 55% хүртэл ингэж бууруулж чадчихагаа. Ийм бодол жишээ бол байгаа юм байна. Тэгвэл түүнээс гадна энэ эко машиныг яах вэ гэхээр за энэ төрсөн бичлэг дээр харъя. Нөгөө төч хайцсан. За энэ дээр за одоо энэ гэрийнхээ гадаа ингээ машин зогссон байна. А тэгвэл энэ машин зогсож байхдаа нарнаас эрчим хүчийг аваад энэ дотор нь өөрөхийн цэнгэлцэн байж байгаа тэр ус төрөгч нь өөрөөр хэлбэл дотроо зогсож байх үедээ эрчим хүчийг үүсгээд гэр дотор байж байгаа бүх эрчим хүчний хэрэглээг хангах боломжтойгоор ингэж үйлдвэрлэгдсэн. А одоо жишээлбэл машин байна. Машин дотор энэ хүчит энерги үйлдвэрлэх процесс явагдчихэв. За тэгээ хажуу талд нь энд хураагаар энерги нь хурагдаад тэгээд хажуу талд нь байж байгаа энэ гэр ахын хэрэглээгээ хангах ийм машиныг бол зохион бүтээгээд үүнийг бол турших хэсэгтээ явж байгаа юм байна. За энэ төрсөн дээр ингээ харагдчихээн тийм ээ. Хэрэ хөдөлгөөнд оролцоо явах үедээ өөрөө эрчим хүчээ бол зарцуулна. За бусад үедээ энэ зай хураагуурт хураагаад тэгээ буцаад ахын хэрэглээндээ зарцуулагдахаар ийм ухаалаг машиныг жишээлбэл туршиж байгаа ийм үйл ажиллагаа явагдаж байгаа юм байна. Ухаалаг хот болох ажлынхаа хүрээнд.
За тэгээд хамгийн сүүлд нэг юм энэ музей дээр байгаа хамгийн гайхалтай нэг зүйл нь юу юм бэ гэхээр байгаль хамгаалах үйл ажиллагаа нь байгаль орчныг зөвхөн мэрэгжлийн хүмүүс юм уу хэн нэгэн хамгаалдаг биш байгаль орчныг хамгаалахад хүн бүрийн оролцоо хүчин зүтгэл хүчин чармалт маш чухал юм а гэдгийг бол гаргаад байгаль орчныг хамгаалах хамтын менежментийн асуудлыг маш тийм ээ дэлхийд туршлага болох үс хэмжээнд хэрэгжүүлсэн энэ улс орн тэр дундаа энэ хот байдаг юм байна. За энийг болохоор энэ хэдэн оноос эхлээд ямар ямар арга хэмжээ хин хин тийм ээ нутгийн иргэд юу юу байгаль хамгаалах талаар чухам юу юу хийдэг байсан. А байгууллагууд нь аж ахуйн нэгж байгууллагууд нь хэрхэн яаж ажилладаг байгаа юм. А тэгвэл засгийн газартайгаа хэрхэн хамтарч ажилладаг юм бэ гэсэн ийм гурван талын оролцооны хүчээр байгаль хамгаалах асуудлыг байгалийн нөөцийг зөв зөвхөн ашиглах асуудлыг шийдвэрлэж чадсан ийм гайхалтай туршлагатай ийм хот юм байна. Нутгийн иргэд тийм ахмадууд өөрөөр хэлбэл 1960 оны үед ээж нар тийм ээ байгаль хамгаалах асуудлыг ингэж тавьж гарч ирсэн ээж нар тийм ээ одоо зарим хүмүүс нь бол амьд зэрүүн байж байгаа ингээд ирээдүй хойч залуу үедээ бид нар байгалийг хэрхэн хамгаалах вэ? Гарын дор байгаа материалаар хэрхэн одоо бэлэг дурсгалын зүйл хийх вэ? Ямар нэгэн зүйл хийж болох вэ гэсэн энэ зүйлүүдийг сайн дураараа ирж сурагчдад болон сонирхогчдад бол зааж өгдөг юм байна. За жишээлбэл бид нар энэ дээр хүрээ дээр за юу ч хийдэг үү те. За сайн байцгаана уу коничива гэж үү. За одоо энэ дээр та бүхэн юу хийж байна? Нэ. Same the way. Make an accordion. Окей? За. Make this folder. Or shape. Да. За хавчлаа. Цаасаа нугалчлаа. Put here. За хавчлаа. Please put it on the table. Тэ ширин дээр шилдэ. Take this shape. Make a triangle. За. The order is push. Okay. The width is about 5 mm. Окей, 5 мм. За 5 мм-ээр ингэж нугалах юм байна. За. Hold the same way. За, одоо ингэж хавчлаа. Окей. Next this one. За, дараа нь энийг аваад яна. Hold the same way. А, бас адилхан нугалах юм байна. Наад. Here and wind twice. За, хоёр удаа эргүүл. Эс тэгээ. Да, here you are. Аа. Ирвэх болчихж байгаа юм биш үү, тий? Ирвэх ээ. Японоор чочо, монголоор ирвэх хийж. Korea cord to nabi. Nabi, cord nabi Korea солонгос. Butterfly. Butterfly English. Аа. Mongolia ирвэх. Я хүүхдүүдэд ингээд л энэ ирвэхэ гэж энэ байгалийн амьтан, байгалийн тэнцвэрийг хадгалдаг ийм амьтан байдаг юм аа гэдэг тэдгээр ийцэн цаасыг хаягдтал цаасаар ингээд ашиглаад өөрсдөө нь хийлгээд ирвэхэ гэж ийм зүйл өгдөг юм аа гэдэг ингээд харуулж байгаа. За энэ цабит хэдийн ингээд хийсэн гурван өнгийн ирвэхэ байна аа хэзэгчтэй. Оо, it's nice. Nice. Тэ баярлаа. Thank you. Дома хариуцаж байгаа. Аа, байна. За энэ болохоор хаягдл календарыг ашиглаад янз бүрийн ингээд дурсгалын зүйлийн ийм хайрцаг хийсэн байна. Одоо энэ ханыг бүгдээр хараад энэ ингээд бидний уудаг ундааны савны ингээд тагууд нь шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө талаас нь ийм нэмгэн пластик авчирж хагаад эдгээр ингээд нүхлээд нүхнүүдэд нь энэ хаягдл нэг гоо хоосон ундааны савнуудынхаа савнуудаа ингээд цаанаас нь ингээд шигтгээд ийм өөрөөр хэлбэл хан жижигхэн хан босгоцсон байгаа. Жишээлбэл энэ гэдгээд Китакюшу энэ эко гэсэн бичгтэй энэ японоор эко гэж байгаа юм байна. А тэгээд энэ жижигхэн хөөрхөн бамбрууш болохоо Китакюшу хотын символ юм байна. Энэ 3R гэдэг нь reduce гэдгээр энэ хэрэглээгээ бууруулъя, хэмнээ, багасгая гэж байгаа бол reuse гэдэг нь болохоор хэрэглэсэн тухайн зүйлийг дахин боловсруулж дахин ашиглая.
А recycle гэдгээр ашигласан зүйлээ буцаагаад хог аяллыг дахин боловсруулъя гэсэн энэ 3 R-ыг хэрэгжүүлэх асуудлыг энэ Kitakyushu хотын иргэд бол маш сайн хэрэгжүүлдэг юм байна. За жишээлбэл эко гэсэн үгтэй энэ бамбрууш бохир байх үед юм хар байсан байна. Гэтэл чин одоо агарын бохирдол, орчны бохирдол буурсантай холбоотой Kitakyushu хотын бамбрууш юм хөөхөн эндээ хүмсэх нь ууртай байсан бол одоо өөргүй аз жаргалтай цагаан бамбрууш болсон байгааг сурагчдад ингэж харуулдаг юм байна. Энэ хотын дугуйн гэсэн энэ хэсэг дээр энэ цахилгаан дугуй байна. Энэ цахилгаан дугуйг бодвол энэ нарны зай ашиглаад энэ батарей байна. Нарны батарей энэ нарны батарей ашиглаж болол цэнгэлдгийм байна. Энэ нь өөрөөр хэлбэл агаарт дэгдэж байгаа CO2-ын хэмжээг бууруулах зорилгоор цахилгаанаар ажилладаг ийм дугуйг бодвол энэ хотод бас хэрэгжүүлдэг юм байна. Дугуй гэсэн төслийг. Энд Green Frontier гэж байгаа шүү дээ энэ хараа. Тэгээ хотын дугуй гэсэн юм шар энэ дугуйг бол хэрэг сонирхсан хэрэглэгчд шаардлагатай хүмүүс ирээд энийг төлбөрийн төлөөд эндээс нь төлхөрийн хэрэгэд аваад хэрэгчээр буцаагаад авчиад тавьдаг юм байна. Энэ City Back гэдэг энэ дугуйг электрон дугуйг цахилгаан дугуйг ашиглахын тулд юм карт авдаг юм байна. Энэ карта энэ дээр уншуулад тэгээд хэрэгэлдэг. За ямар ямар маршрутаар явж болох вэ гэх маршрут дугуйны замууд нь энэ дугуйг ашиглаж болох замууд график нь замууд нь маршрут нь энэ дээр байж гэн. А тэгээд энийг энэ бол Улаанбаатар хот шиг замын төвчрөл ихтэй ийм газарт бол хэрэгжүүлэлт зохих нэг яралтай хэрэгжүүлэх шаардлагатай бас ийм ажлуудын нэг юм болов уу гэж ингэж бодогдож байна үзэгчтэй. За манай айлс цаашаа үргэлжлүүлж байна. Kitakyushu хотын хамгийн өндөр цэг болох Саракура уулын орой руу кабель кар гэж энэ тээврийн хэрэгслээр зорчиод явж байна. За энэ уул бол 70 төвшөөс дээш 900 гаруй метрийн өндөрт өрвөгцсөн. Ийм уул энэ тэгээд энэ кабель кар гэж энэ машин нь болохоор айгүй тийм том өргөн төмөр утсаар тэгээд тогоор дээшээ гардаг юм байна. Тэгэд тэр та бүхэн харж ин Kitakyushu хотын харагдаж байгаа байдлыг бид нэр өндрөөс ингээ харж байна. Одоо яг хамгийн ойргийн хэсгээр гараад Kitakyushu хот бүхэлдээ хэрхэн харагдахыг бүгээр очиж хэрцгаая. За бид Саракура уулын орой дээр гарч ирээд байна. Энэ уулаас болоод Kitakyushu хот ингээ бүхэлдээ харагддаг юм байна. Энэ Kitakyushu хотыг энэ уулын дээрс харахын тулд жилд 500 мянган хүн энэ дээр гарч ирж харддаг юм байна. За бид нэрт харагдж байгаа энэ Kitakyushu энэ хотод сая 500 орчим мянган хүн амьдардаг. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хоттой ижил ойролцоо тооны хүн амтай. За энэ Kitakyushu хотын дундурын Dokevan гэж энэ том гол урсан өнгөрдөг. Энэ голыг бол мөн усан замын тээврт ашигладаг. Тэгээ усны нөөцийг зөвцөгстэй ашиглахын тулд төрөл бүрийн хаалт, далангууд, хашил тэнтэрийг хийж усан сан бүхий газрын ойролцоо түүний хэрхэн ашиглах талаар менежментийг маш зөв хэрэгжүүлсэн үлгэр жишээ болохоос ийм байдлаар биднэрт ингээ харагдаж байна.
За биднэрт харагдаж байгаа энэ урт ингээд тахирлтчихсан байгаа энэ голыг Онгагава гэдэг. Ийм гол юм байна. Гава гэдэг нь японоор гол л гэсэн утгатай байна. А тэгээд энэ гол нь цэвэр устай Китакюшу хотын хүн амын уунд давхад хэрэглэгддэг цэвэр усны гол нөөцөнд болтгийм байна. Ер нь байгаль хамгаалах асуудлыг энэ хотын иргэн бүр бол энд гар бие оролцож чин сэтгэлээсээ өөрийнхөө юмыг хайрлаж байгаа. Ингээ хайрлаж ингэж хэрэгэлдэг байгалийнхаа нөөцийг альва асуудалтай чин сэтгэлээсээ ханддаг хөл төрмөө ёсчлан биелүүлдэг ийм арт түмэн байдаг юм байна. Эко айлын нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Япон улсын Кюшу арал дээрээс үзэж та бүхэнд хүрж байна. За Япон улс бол дөрвөн арал дээр байдаг. Түүний хамгийн урт хэсэгт ертөнцийн зүгээр уртлын хэсэгт орших Кюшу арал дээр байдаг. Хамгийн том муж бол Фукуока мужийн Китакюшу хотод байрладаг хамгийн өндөр цэг болох Саракура уулын орой дээр одоо бид нар зогсож байна.